За банк борооны дарга гэсэн хүмүүсийн өглөөний амлаг айлтгах яат. Эрүүл мэндийн наадах сонсны зөвлөлийн 2022 оны үйл ажиллагааны тайланг, дэлгэрэнгүй тайланг та бүхэнд бол хөрвүүлсэн. Тийм учраас би товчхон бас мэдээл өгье гэж бодож байна. За, эрүүл мэндийн наадах сонсны зөвлөл үндсэндээ 2023 он гараад бол үндсэндээ засгийн газрын нэг төлөөллөөс бусад одоо 8 хүний бүрэн одоо бас шинчлэгдсэн байгаа гэдгийг та бүхэнд бол илгээх хүсэж байна. За, 2022-нд эрүүл мэндийн даатгал нийтдээ 3 сая 200 мянган даатгуулагч хамрагдаж, эрүүл мэндийн даатгалд иргэдийн хамрагдал нь 92.5% тал бол байна. За, улсын хурлаар 2021 оны 11 дугаар сард батлагдсан эрүүл мэндийн даатгалын сангийн 2022-ын төсвийн тухай хуулиар тусаанд төвлөрүүлсэн нийт орлогын хэмжээ 1 тэрбум 1.84 тэрбум 700 сая төгрөг байсан, батлагдсан. За, нийт орлого бол 1.224 тэрбум 700 сая төгрөгийн орлого төвлөрүүлж, орлогын төлөвлөгөө 84.4% биелттэй гарсан. За, 2022-нд эрүүл мэндийн даатгалын сангаас гэрээт 2480 тонн эрүүл мэндийн байгууллагуудад 1.463 тэрбум 300 сая төгрөгийн төгрөг. За, Монгол Улсын Засгийн газраас COVID-19 цар тахлын эрүүл мэндийн цосон зөөлшлийн санхүүжилтийн шаардлагатай 283.9 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилтийг шийдвэрлэж өгсөн. За, ингээд нийтдийн 1.749 тэрбум 300 сая төгрөгийн санхүүжилтийг эрүүл мэндийн даатгалын сангаар дамжуулж, эрүүл мэндийн байгууллагууд олгосон. За, түүнчлэн 2022 оны эрсдлийн сангийн 40 тэрбум төгрөгөөс эмийн үнийн хөнгөлөлтөнд 8 тэрбум, эрүүл мэндийн цосон зөөлшлийнд 32 тэрбум төгрөгийг бас тус тус зарцуулсан байна. За, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлд тайлан тогтсанд 12 удаа хуралдаж, 24 асуудал хэлцэж, нийт 18 тогтоол гаргаж хэрэгжилтэнд нь хан хяналт төвч ажилласан. За, 2022-нд эрүүл мэндийн даатгалын сангаас төлбөрийг нь хариуцах эрүүл мэндийн цосон зөөлшлийн 562 оншийн хамаарльтай бүлгийн өргөжүүлэн 705 оншийн хамаарльтай бүлэг болгож, цосон зөөлшлийн суур тарифыг батлагдсан төсөвт багтааж 7% нэмэгдүүлэн олгосон байна. За, өргөх сум тосгоны эрүүл мэндийн төвд олгож буй нэг иргэний тооцсон төлбөр хэмжээ 2 дахин нэмэгдүүлэн олгосон. За, урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг оншилгоо шинжилгээ 6 насны бүлгээ багцлан 28 төрлийн оншилгоо шинжилгээ үзлэгийг хамруулсан санхүүжилтийг олгосон. За, эрүүл мэндийн даатгалын сангаас ерөнхий нэржлийн 159, худалдааны нэржлэлээр 500 эмийн үнийг хөнгөлөн, Новартис хөтөлбөрийн хүрээнд талбарт бус өвчин эмгийн үед хэрэглэх 24 нэрийн эм болон 0-19 насны хүүхдэд хэрэглэх уналт таталтын эмийг тус тус эрүүл мэндийн даатгалын сангаас 100% санхүүжилж олгосон. За, 2022-нд төрөлдсөн мэрэгчлийн эмгэгүүдийн нийт 44.6 тэрбум төгрөг, дүүргийн нэгдсэн эмгэгүүд 16.9 тэрбум төгрөг, за, аймгийн нэгдсэн эмгэгүүд 10.6 тэрбум төгрөг, сумын нэгдсэн эмгэгүүд 21.5 тэрбум төгрөгийн үлдэгдлийн санхүүжилт үлдэгдэлтэй гарсан гэсэн бас ийм тайлан бол гарсан байгаа. За, иргэд эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлтөө үнээр авах эмээ сар бүр эрүүл мэндийн төвдөөс хурууны хээ бүртгүүлэн эмээ авдаг байсныг өөрчлөн, шаардлагатай эмээ заавал сумын төвд орж хурууны хээ уншуулахгүйгээр багийн эмчийнхээ одоо бичсэн жороор эмээ авах одоо нөхцөл боломжийг нь одоо бас бүрдүүлсэн. Энэ бол улс иргэдэд очруулж ясан хүндрэлч хэрэгдлийг бол нэлээд бууруулсан. Энэ арга хэмжээ 23 оны 3 дугаар сараас удаа бас авч хэрэгжүүлсэн байгаа. За, 2 дугаар асуудал нь эрүүл мэндийн даатгал үндэсний зөвлөл шинээр бүрдсэн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс авсан 2 дахь арга хэмжээ нь өмнө нь эрүүл мэндийн даатгалын сангаас олгодог байсан эмийн хөнгөлтийг бол нэлээд бууруулсан байна. Энээсээ болоод бас иргэдийн дунд эмийн үн өссөн гэсэн юм одоо асуудлууд нэлээд гарсан. Тийм учраас 23 оны 5 дугаар сарын 1-ээс эхлээд 70% хөнгөлтөө өгчөөс эмийг 50% болгоод, 50% хөнгөлтөө эмийг 30% болгох бууруулсан байсныг нь буцааж, 70% хөнгөлттэй эмийг бол 70% хөнгөлттэй, за, 50% хөнгөлттэй олгож байгаас эмийг нь 50% одоо хөнгөлтөөр одоо олгодог одоо болгосон. За, эрүүл мэндийн даатгалын цахим системд 3993 байгууллагыг холбон үзүүлсэн цосон зөөлшлийн санхүүжилтийн төлбөр тооцоог цахимаар одоо гүйцэтгэж байна.
За өрхийн эрүүл мэндийн байгууллагууд тусан жүйлчдийн нэг гүйцэтгэлийн шалгуур үзүүлэлтэд холбоотойгоор олгохтойгоо байсан сангуучтын нөхөн олгож тусан жүйлчлэгийн хэвийн одоо тасралтгүй явуулах нөхцөлийг үүдвэлгэн зэрэгцээ сахим системд гүйцэтгэлийн шивж оруулахдаа гаргаж гаргасан одоо алдааг эргэн хянд засах одоо боломжийг нь бол бүрдүүлж байгаа. Буруу одоо бас шивж нэхэмжлэн оруулсан бол 48 цагийн дотор алдаагаа одоо бас залруулдаг ийм одоо нөхцөл боломжийг нь бас бүрдүүлж өгсөн. За гүйцэтгэлийн сангуучлалтын байдал тулгумдж байгаа асуудлыг тодорхойлон цааш боловсруулах санал зөвлөлд боловсруулах ажлын хэсэг байгуулан ажиллаж, ажлын хэсгээс гаргасан дүгнэлтэд үндэслэн үндэсний зөвлөлөөс батлан гаргасан нийт 5 тогтоол болон эрүүл мэндийн сайдын нийт 11 тушаалд өөрчлөлтөд оруулах чиглэлээр бол ажиллаж байгаа. Ингээд 7 сарын 1-ээс энэ одоо шийдвэр бүрэн одоо хэрэгжиж эхэлнэ. За энэ хүрээнд бид нар сангуучлалт хөндөрсж байгаа нийт 26 сумын сангуучлалтын асуудлыг шийдвэрлэн газар зүйн коэффициентээр тохируулга одоо хийх. За тусламж жүйлчлэгийн тарифт өөрчлөлт оруулах амбулаторийн бол өдрийн эмчилгээний тусламж жүйлчлэгийг өргөтгөх, өргөс сумын эрүүл мэндийн төвөөс үзүүлэх тусламж жүйлчлэгийн шахсаалтыг шинчлэх. За нэгдсэн имлэг болон лавлагаа шатанд үзүүлж байгаа тусламж жүйлчлэгийн давхардлыг арилгах. Зарим оншийн хамааралт бүлгийн тарифыг тооцоо судлага эргэн харж үндэсний зөвлөлөөр одоо бас хилдсэн батлуулахар бол ажиллаж байна. За цаашид одоогийн эрүүл мэндийн даатгалын байгууллагын бүтц зохион байгуулалтын тогтолцооноос даатгалын сангийн зарцуулалтын хяналтын тогтолцоог оновчтой болох цаашид шаардлагатай гэж бол үзэж байгаа. За ингэснээр эрүүл мэндийн даатгалын менежмент одоо зөв явагдаж үр ашгийг нь дэвшлүүлэх сангийн хөрөнгийн зарцуулалтанд тавих хяналтыг сайжруулахад бас одоо ачаа бүхэлдээ болно гэж үзэж байна. За эрүүл мэндийн даатгал үндэсний зөвлөлийн дөрвөн 2017 онд батсаас хойш дөрөнд 2 удаа нэмэлт өөрчлөлт бол орсон байдаг. Эрүүл мэндийн даатгалын тухай бол 2020 оны 8 дугаар сарын 28-ны өдрийн хуулиар эрүүл мэндийн даатгалын зөвлөлийн эрх үүрэг зарим нэмэлт өөрчлөлт орсон. Эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн зарим зүйл заалттай зөрчилдсөн болон хуулиас давсан заалтууд дөрөнд тусгагдсан зэрэг үндэслэлээр үндэсний зөвлөлийн дөрмийг одоо шинжилэн батлуулах заашгүй одоо шаардлага бол үүсэж байгаа. Ингээд дөрмийн төслийг боловсруулсан байнгын хооронд одоо хөргүүлсэн. Ингээд та бүхний дөрмийн төслийг одоо бас шинжилэн баталж өгөхийг үзэж байна. Ингээд би дэлгэрэнгүй тайлан та бүхэнд тараасан учраас тайлантай олбогдуулж хэлэх одоо үгээ өөр өндөрлж байна. Баярлалаа.